За өнөө үед дээд боловсролын чанар өргөжийг дэвшлүүлэх хамгийн чухал хэрэгсэл нь сайн засаглал болж байна гэж дэлхийн олон нийт үздэг болсон байна. Сайн засаглалын тухай үзэл санаа ойлголт бүр эртний грекийн гүн ухаантан Аристотлийн бүтээлд анх дэвшүүлэгдэж байсан байдаг. За орчин үед 1990 оны үед Дэлхийн банк анх хэрэглэж эхэлсэн байдаг. Гэтэл сургуулиудын хувьд сайн засаглалын гол зарчмууд гэвэл академик эрх чөлөө, хамтын удирдлага, эрх үүргийн оновчтой хуваарлалт, меритэд суурилсан сонгон шалгаруулалт, санхүүгийн тогтвортой байдал, хариуцлагатай байдал зэргийг дурдж болно. Орчин үед дээд боловсролын засаглалын асуудал дэлхийн улс орнуудын хувьд 21-р зууны төрийн бодлогынх нь нэг чухал асуудал болж байна гэж судлаачид үзэж байгаа. Улс орнууд дээд боловсрол бол шаардлагатай хүмүүн капиталыг бэлтгэж ирсэн чухал зүйл гэж үзэж, үүнд ихээхэн анхаарч үе үедээ тодорхой судалгаа хийж, холбогдох өөрчлөлт шинжилтийг байнга хийж ирсэн байдаг. Дээд боловсролын засаглалын асуудлыг сайн судлахын тулд улс төрийн шинжилх ухаан, төрийн бодлого, социологи, зохион байгуулалтын онц зэргийг хэрэглэн тодорхой судалгаануудыг хийсэн байдаг. Үүнд улс төрийн системийн загвар, сонирхлыг дэмжих загвар, институтийн загвар гэх мэт олон янзын загваруудыг ашиглан судалсан байдаг. Эдгээрээс бид дараах 3 загварыг тухайлан авч үзье. За үүний эхнийх нь Кларкийн зохицуулалтын горуулж юм. Их сургуулийн засаглалын хувьд анхны загварыг Америкийн боловсрол судлаач Бартон Кларк 1983 онд гаргасан Дээд боловсролын тогтолцоо номондо томьёолсон байна. Хэдийгээр 30 гаруй жилийн өмнө томьёолсон ч гэсэн энэхүү загвар Дээд боловсролын засаглал бие даасан байдлын талаарх ойлголтуудыг улам гүнзгийрүүлж өгсөн бөгөөд одоо ч очилбогдлоо алдаагүй ялангуяа улс орнуудын үндэсний боловсролын системийг харьцуулан судлахад өргөн хэрэглэгдсээр байна. Кларкийн загварын үндсэн санаа бол дээд боловсролын тогтолцоо нь 1-дүгээрт улс төрийн хүчин зүйлээс, 2-дүгээрт академик хүчин зүйлээс буюу ихтэйд сургуулаас, 3-дүгээрт зах зээлийн хүчин зүйлээс хэрхэн хамаарч өөрчлөгдөж байгааг тогтоосон дорчдог. Эдгээр хүчин зүйлүүд өөр хоорондоо мөн хэрхэн харилцан үйлчилж байгааг энэ зохицуулалтын уруулжнаас харах боломжтой байдаг. Манай орны дээд боловсролын хувьд 1990-2001 оны үед зах зээлд одоо шилжих үед төрөөс дээд боловсролыг зах зээлийн зарчмаар хөгжүүлэхийн тулд их сургуулийн бие даасан байдлыг нэмэгдүүлэх бодлого хэрэгжүүлж байсан бол 2002 оноос ихтэй сургуулийн бие даасан байдалд төрөөс хөндлөнгөөс илүүтэй оролцох бодлого хэрэгжүүлж ирснийг судлаачид тэмдэглэсэн байдаг. За дараачийн загвар бол Брауны засаглалын шоу мэх загвар байдаг. Швейцарын судлаач Дитмар Браун эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын гишүүн орнуудын дээд боловсролын засаглалын өөрчлөлтийг Кларкийн загварт тулгуурлан судалж энэхүү засаглалын шоуг бүтээсэн байна. 2000 оны ихэнх үе гэхэд улс орнуудын засгийн газраас дээд боловсролын байгууллагуудын талаар баримтлах үзэл баримтлал нэлээд өөрчлөгдөж ирсэн байна. Брауны энэ загвар нь тухайн үед давамгайлж байсан 2 үндсэн үзэл баримтлалыг тусгахыг оролцсон байна. Үүнд нэг талаас их сургуулиуд бол нийгмийн нэгдэл нягтрал, эдийн засгийн хөгжилд нөлөөлж байдаг соёлын байгууллага гэсэн үзэл баримтлал. А нөгөө талаас улс орны эдийн засгийн улс төрийн зорилгыг хэрэгжүүлэх олон нийтийн үйлчилгээний байгууллага гэсэн үзэл баримтлал юм. За ихтэй сургуулийн засаглалын хувьд судлахад нэлээд хэрэглэгддэг 3 дахь одоо чухал загвар бол энэ засаглалын тохируулагч загвар байгаа юм. Твентийн их сургуулийн профессор Хари Дебор, Баттийн их сургуулийн профессор Юрген Эндерс, Бремний их сургуулийн профессор Уве Шиманкнар дээд боловсролын засаглалын өөрчлөлтийг судлах засаглалын тохируулагч загвар гэсэн арга хэрэгслийг санал болгосон байна. Тухайлбал тэд Кларкийн болон Брауны загварт тулгуурлаж засаглалын
тохируулах загварыг гаргаж ирсэн. За үүндээ дээд боловсролын засаглалыг судлах 5 үндсэн хэмжээсийг авч үзсэн байна. За их сургуулийн засаглалын систем нь эдгээрийн холимог хэлбэртэй бас байж болно. Манай орны дээд боловсролын салбарт уг загварыг хэрэгж үзвэл дараах дүр зураг гарч ирж байна. За эндээс дүгнж үзвэл өнөөдөр дээд боловсролын зохицуулалтад төрийн оролцоо хүчтэй хിവэр байгаа. Гэтэл оролцогч талуудын төлөөлөл буюу удирц зөвлөлийн эрх мэдэл нэлээд хязгаарлагдмал байна гэж харагдаж байна. Ихтэй сургуулиудын эрдмийн хамт олонны төлөөлөл буюу эрдмийн зөвлөл ихтэй сургуулийн сургалт эрдэмшээний асуудлаас гадна удирдлага зохион байгуулалтын асуудлыгч шийдвэрлэхэд оролцох хандлага нэлээд байна. Мөн их сургуулийн удирдлагын шийдвэрт гаргах эрх хэмжээ нэлээд өндөр байгаа учраас ажилд авч томилох, тушаал дэвшүүлэх, гадаадад мэрэгжил дэвшлүүлэх гэх мэт олон асуудлыг нэлээд хязгаарлагдмал хүрээнд шийдвэрлэх тохиолдол илбэг байна. Манай улсын ихтэй сургуулиудын хооронд жинхэнэ өрсөлдөөн бараг байхгүй байна гэж хэлж болж байна. Тэгэхээр ойрын 10 жилд их сургуулийн засаглалыг асуудалд төрийн оролцоог бууруулж, удирдах зөвлөлийг боловсролын корпорацийн хэлбэрт шилжүүлж, эрдмийн зөвлөлийг сургалт судалгааны ажлын бодлогыг тодорхойлоход чиглүүлж, их сургуулийн хүрээний шийдвэрийг хамтын зарчмаар гаргадаг болгох, дотооддоо бус бүс нутаг дэлхийн хэмжээнд өрсөлдөх чадвартай санхүүгийн одоо шинэ их үүсвэр олж авах, авиаслаг эрдэмтдийг татан ажилуулах, авиаслаг оюутан залуучуудыг эсвэлэн суралцуулахын төлөө чин чармайлт тавьж бүс нутаг төдийгүй дэлхийн нэр хүндийг олж авах шаардлага бидний зүгээсээр тавигдж байна.